За хоёрт би нэг зүйл юм бас санаачлах юм хэлмээр байна. Төрийн үеийн түншлэлийн чиглэлийн асуудлууд хариуцаад ингээ явж байхад хот дээр нэг асуудал дээр тутмаа хараад байгаа нь анзаарэгдэад байгаа. Тэр нь яг манай хурлынх нөхөж хийх ёстой ажил гэж би ингэж анзаарсан. Өчигдөр засаг дарга нийслэлийн худалдан ажлын танхимынхантай уулзаж бас асуудлууд ярьж байгаа шиг байна лээ. Энэ нийслэл одоо бизнес эрхлэх таатай орчин бүрдүүлэх бизнесийн эрх чөлөөг олох гэдэг тал дээр бид тодорхой төлөвлөгөө гаргаж ажиллах нь үнэхээр болохгүй байна. Хуулийн дагуу асуудал хөөцөлтүүд би одоо түр жишээ хотын даргатай ч гэсэн зөндөө яриад байгаа. Нэг зогсоол бодог шунхтаад нэг юм хийж гэхээр зэрэг 10 хавц ажил юм шаардчихдаг. За тэрийг гаргаж хөөцөлж байгаа компани бүтэн жил хөөцөлтөнө. За бид нэр орж ирээд төлөөлөгч нараас биднээс тусламж аавна. Бид нэр хөөцөлтөд явахаар яагаад тэгээд энэ улаан нүрээ улзуулж ингэж явж байгаад зарим хугацаа энтрийн наанцанд болгож ингэж бүтээж барьдаг. Ийм нэг мууч шиг тогтоод байна. Одоо наад захын л гэхэд энэ орон сууц юм барьж ашиглалтанд оруулчаад хяналтаар нь оруулъя гэд биднэрлүү яриад ах юм. Та жагсаалт руу оруулаад өгөөч гэд. Энэ хүсэл төгсөнд орно. Тэр жагсаалтанд нь оруулаад энэ ажиллаад хүмүүс оны өмнө барилгаа хүлээлгэж өгөөд мөнгө авах гэдэг чинь тэр хүмүүс чинь. Тэгэд энэ гаргаж байгаа комиссион чинь 5-10-аар нь гаргаа заавал тэнд байгаа тэр нэг 10 хүн ажил галбгүй байлгүй гэж би бодох юм. 5-10 комисс гаргаж тусдаа ажиллаад тэр хүмүүсийн өгсөн дор нь асуудлуудын жагсаалт руу бөөнөр нь оруулаад шалгаад зэгцлээд ингээд дуусгаад ингээд тэр хүмүүсийг тэр бизнес хийхэд нь одоо асуудлуудын шийдээд ингээд өнгөрсөн 100 эдийн засгийн хорооноос яг энэ бизнесийн эрхчлөөтэй холбоотой комисс гараад ажиллаад бид нэр асуудлууд яриад тогтоолын төсөл гаргаад тэмдэглэл гаргаад хамгийн газар руу өгсөн биелтийг би гаргаж байгаа гэж найдаж байгаа. Тэгэхээр зүгээр болдог бол эдийн засаг дарга бас юу гэж бодож байгаа би бас хэлсэн ер нь бол энэ чиглэлээр явах нь зүйтэй л гэж хэлсэн. Тэгэхээр болдог бол эдийн засгийн хорооны доор юм уу бизнесийн хотын бизнесийн эрх чөлөөг нэмэгдүүлэх гэдэг юм уу ийм төр хороо байгуулад тэгээд миний хувьд бол аваад тэгээд энэ чиглэлийн тэр олон асуудлуудыг шийдвэрлэх чиглэлд хэдлэж байгаа судалгаатай орж ирэх жил ажиллахгүй бол хэдүүл яг татвар тавхан харж байгаа шүү дээ. Татварын орлогын одоо 70% бид нар чинь хувийн орлогын албан татвар орлого бизнесийн аж ахуйн нэгжүүдийн орлогын албантраас бүрдүүлж байгаа. Тэгэхээр хэдүүлээ энэ лүүн жоохон хандаад төрийн цагиргаа талд ийм бүтэц гарч болохгүй гэвэл хурал талд ийм бүтэц гаргаад ингээд хамтарч жоохон энэ нөгөө бизнесийн процесс тал дээр нь хотын энэ дээр жоохон ажиллавал яад юм бэ гэсэн миний хувьд ийм санал байгаа шүү. Би Сандагсүрэн төлөөлөгчдөө 100% санал нэг байгаа маа. Зүгээр одоо бизнесийн байгууллагууд бизнесийн үйл ажиллагаа явуулчих боломжтой юм дээр чирэгдэл учруулж байгаа юм дээр бид нар өөрчлөлт гаргая гэд бид нар нэгд өдрөөс эхлээд Улаанбаатар танхимтай 2026 онд бүтэн жилийн хугацаанд хамтарч ажиллах ийм төлөвлөгөөг одоо гаргахаар ажиллаж байна. Тэгээд хурал дээр яг Сандагсүрэн төлөөлөгчийн хэлж байгаа шиг ийм бүтцийн хороо байгуулад явбал бүр илүү бодлогын хувьд бидэрт дэмжлэг үзүүлэх бах. Би өөрөө бүтэн жил хоёр зүйл дээр илүү их фокуслж ажиллая гэж. Нэг нь болохоор бизнесийг яаж дэмжих үү? Бизнес хийхэд одоо учирч байгаа саад бэрхшээлүүдийг хэрхэн шийдвэрлэх үү? Жижиг худалдаа эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд дээр тулгамдж байгаа би энэ гомдол саналуудыг авдаг тусгай дугаарыг утснаа. Энийн асуудлуудын шийдээ нийслэлийн татварын орлогыг бүрдүүлж байгаа аж ахуйн нэгжүүдэд бизнесийн орчин нөхцөлийн одоо дэмжиж өгдөг зарим хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах зөвшөөрлийн тогтолцоон дээр зарим байгаа гажигтай асуудлуудыг энэ төр шийдэх энэ чиглэлээр засаг даргын тамгын газар яг тодорхой бүтэн жилийн төлөвлөгөө гаргаж ярьжлээ. Хажууд нь одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дэргэд ийм ажлын хороо байгуулахад одоо бидний хувьд бол маш сайн зүйл болно л гэж бодож байна. Ер нь 26 он бол бизнес эрхлэгчдэд дэмжиж нийслэл цахим энэ хөгжлийнхөө үе шатыг нэг дахин ахиулъя гэдэг ийм одоо хоёр том зорилт тавьж байгаа.